За англи хэлэн дээр бидний толгойг эргүүлдэг олон ижил үгнүүд байгаа. За энэ дотор бол between, among. За энэ хоёр үгийг ямар ялгаатай вэ гэдгийг хамтдаа суралцъя. За between бол хоёр зүйлтэй маш холбоотой. Хоёр байшин, хоёр хүмүүс, хоёр эд зүйл гэдэг байдлаар агуулгууд гарч иж байгаа. Жишээ нь on the train I was sitting between two tall men. За тэгвэл вагонд би хоёр том биетэй эрэгтэй хүний голд сууж исэн гэж байна. За тэгвэл нөгөө талдаа the pharmacy is located between the business center and hospital. Эмийн сан бол шинэ бизнес төв болон эмнэлгийн байрны голд байдаг. За ингээ харуул хоёр зүйлийг илэрхийлж байна. Эсвэргээр among бол бид нар хоёроос илүү 3, 4, 5 зүйлийг бид нар яхаа among гэж ярьдаг. За жишээ нь among people. За among people бол маш олон хүмүүсийн голд гэсэн санааг илэрхийлдэг. За жишээ нь among people there was an increase in the consumption of sugary products. За тэгвэл сахарлаг бүтээгдэхүүний хэрэглээ хүмүүсийн дунд өсөлттэй байна. За энийг ярихдаа бол хоёр хүний тухай биш, хэсэг бүлэг хүмүүс. Хэсэг бүлэг олон тооны хүмүүсийг бид нар among гэдгээр илэрхийлж ярьдаг. За дахиад нэг жишээ авъя. Among гэдгийн араас people бол хүмүүсийн дунд, тийм ээ. За тэгвэл бид нар you are among my friends. Чи миний найзуудын голд байна шүү. Тэгээ найзууд нь 2 биш 3, 4, 5 найзууд байж байна. За энэгээр ялгаатай. Тэгвэл between гэдгийг бид нар хоёр зүйл дээр үргэлж ашигладаг бол among бол 2-оос илүү 3, 4, 5 гэсэн илүү олон зүйл дээр бид нар among-ыг ашигладаг. Энэгээр ялгаатай. За ингээд хамтдаа суралцъя.